Сайн байцгаана уу? Шөнө юм байна. Бидний мэддгээр 2000 жилийн өмнө Бурхан хүн төрлөختийн золин аврахаар хүний ертөнцид эзэн Есүсийн төрөөр махбодуулж ирээд гэмсцгээ. Тэнгэрийн хаанчлал ойрхон байна гэж тунхаглаж бас олон үннийг илэрхийлж золин авралын ажлаа дуусгахын тулд загалмайд цовдлуулан хүн төрлөختийн нүглийн тахил болсноор хуулийн эрин үеийг дуусгаж нэгүслийн эрин үеийг эхлүүлсэн юм. Бурхан анх мах бодволж ирэхдээ хүн төрлөختнийг золин аврахын тулд хийсэн ажил нь энэ юм. Юудын шашин эзэн Есүсийг яллахыг улаан хичээж Ромын засгийн газартаа нийлэн загалмайд цовдлсон ч 2000 жилийн дараа эзэн Есүсийн сайн мэдээ дэлхийн өнцөг болон бүрд төгжээ. Энэ нь эзэн Есүс бол бие махбодтой болсон бурхан. Махбодод ажиллахаар гарч ирсэн цор ганц жинхэнэ бурхан бүтээгч гэдгийг баталдаг. Гэхдээ л эзэн Есүс бол бие махбодтой болсон бурхан гэдгийг олон хүн хүлээн зөвшөөрдөггүй. Харин ч тэд эзэн Есүст чирийн хүн шиг ханддаг. Шашны олон пастор хүртэл эзэн Есүс бол бурхан гэдгийг хүлээн зөвшөөрөхгүй. Бурханы хайртай хүл гэж боддог. Өнөөдөр эзэн дэтгдэг тоо томшгүй олон итгэгч байдаг ч эзэн Есүс бол бурхан гэдгийг үнэндээ цөөхөн хүн мэддэг. Эзэн Есүсийн илэрхийлсэн бүх үнний утга учир үн цэнийг хэнч мэддэггүй. Тиймээс эзнийг угтан авах асуудал дээр олон хүн бурхны дуу хоолойг сонсож чаддгүй учраас гамшигт унсан. Бурхны дуу хоолойг сонсож чаддгүй хүмүүс гаднаа оргилсон сэтгэлээр итгэдэг юм шиг байдаг ч эзэн Есүсээс хүний хүгийн дүрийг харсан бол эзэнд итгэж түүнийг дагсаар байж үнэхээр чадах уу? Эзэн Есүсийг жирийн хүн хэмээн яллаж бурхан гэдгийг үгүйсгэж чадах болов уу? Эзэн Есүс өнөөдөр маш их үннийг илэрхийлж байгааг сонсвол доромжллоо гэж эзэн Есүсийг яллаж дахин загалмай цовдолж чадах болов уу? Фарисайчууд эзэн Есүсийг яллаж байснаас харахад өнөөдөр эзэн дэтгдэг бүх хүн эзнийг хүний хүүгийн анхдагч төрхөөр нь үнэхээр харвал олон хүн зүгтэх магадлалтай. Илүү олон хүн яг л фарисайчууд шиг эзэн Есүсийг шүүж яллан дахин загалмай цовдлно гэдгийг бид итгэлтэй хэлж чадна. Намайг ингэж хэлэхээр зарим нь эсэргүүцч магадгүй ч миний хэлсэн бүхэн баримт юм. Хүн төрлөختөн маш гүнзгий завхарсан бурханд итгэхтэй зөвхөн нүдэндээ найддаг учраас л бие махбодтой болсон хүний хүү бол бурханы илрэлт гэдгийг хэнч мэддэггүй. Бие махбодтой болох нь агуу нууц гэдгийг энд бидэнд харуулдаг. Үнний энэ талыг хэдэн мянган жил хэнч ойлгоогүй. Хэдийгээр итгэгчд эзэн Есүс бол бие махбодтой болсон бурхан гэдгийг мэддэг ч бие махбодтой болох гэдэг нь юу болох? Бие махбодтой болсон бурханыг хэрхэн ойлгох ёстойг хинч тайлбарлаж чадаагүй. Тэгэхээр бурхан яагаад гарч ирж ажиллахын тулд махбод болохоор шийдсэн бэ? Нарийн ярвал хүн төрлөختийн завхарлын улмаас бурхан авралын ажил хийхээр махбод болж ирэх шаардлагатай болсон юм. Өөрөөр хэлбэл зөвхөн махбодоор ирж байж л хүн төрлөختнийг бүрэн аврах ажлыг дуусгаж чадах байв. Бурхан хүн төрлөختнийг золин аварч аврахаар хоёр удаа ирсэн. Эзэн Есүс бие махбодтой болсон бурхан бөгөөд золин авралын ажил хийхээр ирсэн. Зарим хүн бурхан золин авралын ажлыг хийхдээ яагаад хүн ашиглаагүй юм бэ гэж асуух байх. Бурхан яагаад бие махбодтой болсон бэ? Завхарсан хүн төрлөختний хүн бүр нүгэлт хийж явдаг. Бид нүгэлтнүүд учраас шаардлага ангсан нүглийн тахил байгаагүй гэсэн үг. Зөвхөн бие махбодтой болсон хүний хүл нүгэлгүй учраас Бурхан хүний хүүгийн дүрээр махбод болж золин авралын ажлыг өөрөө хариуцж авсан. Энэ л Бурханы зөв тариун байдлыг үнэхээр харуулж сатаныг бүрэн шившиглэж Бурханыг буруутгах үндслэл үлдээгээгүй. Энэ нь бас өөрсдийн гэх Бурханы чин хайр өршөөлийг мэдэх боломжийг хүн төрлөختөнд олгосон.
Эзэн Есүс золин авралын ажлыг хийж дуусгах үедээ дахин ирнэ гэдгээ зөвнөсөн. Өнөөдөр Эзэн Есүс эргээд ирчихсэн энэ мах бодволсон төгс хүчит бурхан юм. Төгс хүчит бурхан эх үннийг илэрхийлж, хүн төрлөختний завхарлыг бүрэн ариусгаж, хүн төрлөختнийг нүглээс сатаны хүчнээс аварч, хүн төрлөختнийг сайхан хүрэх газар тавьчрахын тулд эцсийн өдрүүдэд шүүлтийн ажил хийдэг. Гэхдээ гинтийн зүйл гэвэл төгс хүчит бурхан маш их үннийг илэрхийлсэн боловч шашны ертөнцийн антихрист хүчнүүд түүнийг улаарын эсэргүүцэж ялсаар тэр ч байтугай засгийн эрх барьч үе хятадын коммунист намтай гар нийлж эцсийн өдрүүд дэх бурхны илрэлт ажилдд саад хийж сүйтгэж хорлохыг оролцсон. Төгс хүчит бурхан бол бие махбодтой болсон бурхны илрэлт гэдгийг үгүйсгэхийн тулд тэд чадах бүхнийг хийж бас төгс хүчит бурхныг жирийн хүн гэж яллаж доромжилж байгаана. Шашны ертөнцийн антихрист хүчнүүдийн үзшгүй муухай төрхн үннийг үзе ядаж бурхныг эсэргүүцдэг гэдгийг бүрэн илчилдэг. 2000 жилийн эргээд харвал тэргүүн тахилч хуулийн багш нар юудын фарисайчууд эзэн Есүс бол месиа гэдгийг хүлээн авснаас үгснэн дээр гих байсныг бид хардаг. Тэд эзэн Есүсийг доромжлол ярьдаг жирийн хүн гэж тодорхойлж эзэн Есүсийг эсэргүүцэж яллаж доромжлохын тулд чадах бүхний хийж эцэст нь загалмайд цовдолсноор жигшүүрт хэрэг үйлдэж үүнийхээ төлөө бурхнаар хараалгаж шийтгүүлсэн. Өнөөдөр төгс хүчит бурхан хүний хүүгийн дүрээр гарч ирж ажилдаг. Олон хүн төгс хүчит бурханы илэрхийлсэн үг үнэн гэдгийг харж бурханы дуу хоолойг сонсож эцсийн өдрүүд дэх бурханы ажлыг бүгд дуртай хүлээн авч эзнийг угтан авсан. Гэхдээ бие махбодтой болсон бурханыг мэддэггүй олон хүн бий. Тэд төгс хүчит бурханыг жирийн хүн гэж үзсээр бас төгс хүчит бурхныг хүлээн авсан бүх хүнийг шүүж яллаж тэднийг жирийн хүнд итгэдэг гэцгээдэг. Энэ хүмүүс Библийг ойлгодог гэж боддог учраас үнэн замыг судлахаас татгалзаж төгс хүчит бурхныг улаарын яллаж эсэргүүцсэн бурхныг цовдлох нүглийг дахиад л үлдэж байна. Бурхан хоёр удаа бие махбодтой болоход хүн яагаад хоёуланг нь яллаж голсон бэ? Яагаад гэвэл хүмүүс бурхныг мэддэггүй, үнэн гэж юу болохыг ойлгодоггүй. Бие махбодтой болохын агуу нууцыг бүрч ойлгодоггүй. Түүнчлэн хүмүүс гүнээ завхарсан сатанлаг үг чанартай учраас тэр юм. Тэд үннийг жигшиж үзэн яддаг төдийгүй, бурханд улайран тайсгэндэг ай хайц огт байдаггүй. Бурханд итгэдэг нилээд сүсэг бишрэлтэй зарим итгэгч мэдлэггүйгээс болж чөтгөрүүдийн хаан хэдтийн коммунист намд шашны антихрист хүчнүүдэд мэхлэгдэж бурханыг эсэргүүцэх замаар орсон. Тэдний бүдлгүйдсэн шалтгаан бие махбодтой болох тухай, үнний тухай мэдлэггүй учраас бурханы дуу хоолойг сонсож чадахгүй. Тиймээс бие махбодтой болсон бурханд жирийн хүн шиг хандхаас гадна бас яллаж доромжилдогт байгаа юм. Бие махбодтой болохын үннийг ойлгох нь эзнийг угтан авч Тэнгэрийн хаанчлалд өргөгдөхөд нэн чухал гэдэг нь харвас илэрхий байна. Энэ бол бидний хөрөх газартай холбоотой чухал асуудал юм. Олон хүн ингэж асууна. Эзэн Есүс бие махбодтой болсон бурхан бөгөөд золин авралын ажлыг хийж хүн төрлөختний хэдийнэ аврагдаж бурхан руу хандсан юм чинь. Бурхан яагаад хүн төрлөختний аварч шүүлтийн ажил хийхээр эцсийн өдрүүдэд махбод болж ирэх хэрэгтэй юм бэ? Үүнд маш гүн утга учир бий. Ингээр хэлвэл хүн төрлөختний золин аварч дараа нь биднийг бүрэн ариусгаж аврахын тулд бурхан хоёр удаа махбод болж ирнэ гэдгийг дэлхийг бүтээхээс өмнө бурхан алерт өрдөчлөн тогтоосон. Бурхан хүний хүүгийн дүрээр хоёр удаа махбод болж ирнэ гэж хэлсэн олон зөгнөл Библиэд бий. Эхний удаад цовдлолоор дамжуулан нүглийн тахил болж золин авралын ажлыг дуусгаж ингэснээр хүмүүсийн нүгэл уучлагдсан ч хүмүүс нүглээс зугтаж ариун байдалд хүрээгүй. Хоёр дахь удаад үннийг илэрхийлж шүүлтийн ажил хийх замаар хүн төрлөختнийг нэгд нэггүй ариусгаж хүн төрлөختнийг нүглээс сатаны нөлөөнөөс бүрэн аварч эрен үеийг төгсгөж хүн төрлөختнийг сайхан хүрэх газарт аваачна.
Тиймээс хоёр удаа бие махбодтой болох нь хүн төрлөختний золин аварч дараа нь өрн аврах учиртай юм. Бурхан хүн төрлөختний аврах удирдлагын төлөвлөгөөг дуусгахаар хоёр удаа махбод болж ирсэн. Өнөөдөр төгс хүчит бурхны эцсийн өдрүүдд шивэлтийн ажил нь бүлэг хүнийг байлдан дагуулж ялагчд болгон төгс болгосон. Бурхан сатаныг ялж алдар сууг олсон. Бурхан агуу ажлаа хийж дуусгасан гэж хэлж болно. Эдгэрийг бурхан хэдийнэ хийсэн. Эцсийн өдрүүдэд бурхан бие махбодтой болохын гайхалтай ач холбогдлыг бид одоо харж болно. Нэг талаар энэ хуучин эрен болох нэг үслийн эрнийг төгсгөж шинэ эрен буюу хаанчлалын эрнийг эхлүүлсэн. Нөгөө талаар хүн төрлөختнийг бүрэн ариусгаж аварч хүн төрлөختнийг сайхан хөрөх газарт авчирдаг. Золин авралын ажил болон шүүлтийн ажлын аль алийг нь бие махбодтой болсон бурхан гүйцэлдүүлдэг учраас бурхан хоёр удаа бие махбодтой болох нь гүнзгий ач холбогдолтой. Өнөөдөр төгс хүчит бурхан дэлхийд маш их үннийг илэрхийлж агуу зүйлсийг хийсэн байтал яагаад бурханы ажлыг мэддэггүй маш олон хүн байсаар байна вэ? Олон хүн төгс хүчит бурхан бол бие махбодтой болсон бурхан гэдгийг хүлээн зөвшөөрөлгүй шашны үзэлтэд зурлдаж зөвхөн эзэн Есүс л бурхан гэж итгэж Библийг баримталж байж ил Тэнгэрийн хаанчлалд орно гэж зүтгэдэг. Ямар монхог мэдлэггүй хэрэг вэ? Тийм монхог хүмүүс бурханы дуу хоолойг яаж сонсож чадах юм бэ? Төгс хүчит бурханы илэрхийлсэн бүх үннийг яаж олж мэдэж чадах юм бэ? Эцсийн дүнд хүмүүс бие махбодтой болсон бурхны талаар мэддэггүй. Бурхны туу хоолойг таньдгүй учраас тэр юм. Тэд бурхны сэнтийн өмнө өргөгдөж чадахгүй. Энэ мэдлэггүй хүмүүс энэ мунхаг охид олон жил итгэлээч бурхны саашаалыг хизээж хүртэхгүй. Хэрвээ чи эзнийг угтан авахыг хүсч байвал бие махбодтой болсон бурхныг мэдж бие махбодтой болохын үннийг ойлгох нь нэн чухал гэдэг нь тодорхой. Тэгвэл бие махбодтой болох гэдэг нь яг юу юм бэ? Бие махбодтой болохыг бид хэрхэн ойлгох ёстой вэ? Жинхэнэ хурамч Христүүдийг хэрхэн ялгах вэ? Төгс хүчит бурхны үгийг үнсний дараа бид ойлгох болно. Төгс хүчит бурхан ингэж хэлсэн байдаг. Бие махбодтой болох нь бурхан махбодоор илрэх явдал. Бурхан өөрийн бүтээсэн хүн төрлөختний дунд махбодын дүрээр ажилдаг. Иймээс бие махбодтой болохын тулд бурхан эхлээд махбод буюу хэвийн хүн чанартай махбод байх ёстой. Энэ хамгийн үндсэн урдч нөхцөл юм. Үндэ бурхан бие махбодтой болохын цаад учир нь бурхан махбодод амьдарч ажилдаг бөгөөд чухам мөн чанартай бурхан махбод болж хүн болдог. Бие махбодтой болсон бурхныг Христ гэдэг ба Христ бол бурхны сүнсний өмссөн махбод билээ. Энэхүү махбод нь махан биетэй ямар ч хүнтэй адилгүй. Христ бол мах цуснаас бүрдсэн бус. Харин сүнсний биелэл учраас ийм ялгаа байгаа юм. Түүнд хэвийн хүн чанар бүрэн дүүрэн бурханлаг чанарын аль аль нь бий. Түүний бурханлаг чанарыг ямар ч хүн эзэмшдэггүй. Түүний хэвийн хүн чанар нь махбоддох бүх хэвийн үйл ажиллагааг хангадаг байхад бурханлаг чанар нь бурхны өөрийн ажлыг гүйцэтгэдэг. Махбод болсон бурхныг Христ гэдэг. Иймээс хүмүүст үннийг өгч чаддаг Христийг бурхан гэдэг. Энэ тухайд ямар ч хэтрүүлсэн зүйл байхгүй. Учир нь түүнд бурхны мөн чанар болон хүний хүрэх боломжгүй бурхны зан чанар, бурхны ажлын мэрэгэн ухаан байдаг. Өөрсдийгөө Христ гэдэг адлаа бурхны ажлыг хийж чаддаггүй хүмүүс хуурамч юм. Христ бол газар дэлхий дээрх бурхны элрэл төдий биш. Харин хүмүүсийн дунд ажлаа хэрэгжүүлж гүйцэлдүүлэхдээ бурхны авсан онцгой махбод билээ. Энэ махбод нь газар дээрх бурхны ажлыг зүй ёсоор гүйцэтгэж, бурхны зан чанарыг илэрхийлж, бурхны сайн төлөөлөл байж хүнийг амиар хангаж чаддаг учраа хүссэн хүн бүр үүнийг оролцож чадахгүй. Бие махбодтой болох нь бурхны сүнс махбодод биелэл олж байгаа хэрэг гэдгийг бурхны үг тодорхойлдог.
Өөрөөр хэлбэл бурхны сүнс махуд өмсөж жирийн хүн болоод хүний ертөнцид гарч ирж ажилдаг. Энгийнээр хэлвэл бурхны сүнс махуд өмсөж хүний хүү болдог гэсэн үг юм. Гаднаасаа бол махуд болсон бурхан хэвийн жирийн хүн. Эрхэм дээдч биш, ер босын ч биш. Жирийн хүмүүс шиг л эдэж ховцлож явж жирийн амьдралаар амьдардаг хүн юм. Тэр өлссөн үедээ эдэж, ядарсан үедээ унтах хэрэгтэй. Хэвийн хүний сэтгэл хөдлөлийг мэдэрдэг. Үнэхээр жинхнээсээ хүмүүсийн дунд амьдардаг. Бие махбодтой болсон бодтой бурхан гэдгийг хэн ч харж чадахгүй. Гэхдээ тийм хэвийн жирийн хүн хэдийч бүтээгдсэн хүмүүс болон түүний хооронд нэлээд том ялгаа бий. Тэр бол бие махбодтой болсон бурхан бурхны сүнс дотор нь бий. Хэвийн хүн чанартай боловч бүрэн дүүрэн бурханлаг чанартай. Тэр нь нүдэнд харагдаж гарт баригддаг. Энэ нь бие махбодтой бурхан хизээч хаанч үннийг илэрхийлж нууцыг илчилж чаддгаар нь үндсэндээ илэрдэг. Бурхны зан чанар, бурханд юу байгаа, бурхан юу болох бүхнийг бурхны оюун ухаан, бодол, бурхны хайр, бурхны төгс хүчин мэрэгэн ухааныг илэрхийлж гэрчилж чаддаг болохоор бүх хүн бурхныг мэдж ойлгож чадна. Мөн Библиэдх бүх нууцыг илчилж чадна гэдэг нь Илчлэл зөгнсөн хуйлмал номыг нээж чадна гэсэн үг юм. Энэ тэр бүрэн дүүрэн бурханлаг чанартайг баталдаг. Гаднаа бол Христ жирийн хүн боловч маш их хүнийг илэрхийлж хүмүүсийг сэрэж завхарсан хүн төрлөختнийг сатаны нөлөөнөөс аварч чаддаг. Бурхны сүнс дотор нь байхгүй бол хүн яаж эдгэрийг хийж чадах юм бэ? Ямар ч алдартан агуу хүн ийм зүйл хийж явж чадахгүй. Учир нь ямар ч алдартан агуу хүн үннийг илэрхийлж чадахгүй. Тэдэнд үнэн огт байхгүй. Өөрсдийгөө чаварч чадахгүй байж бүх хүн төрлөختнийг яаж аврах вдэ? Бие махбодтой болсон бурхан үннийг илэрхийлж хүн төрлөختнийг ариусгаж аврах шүүлтийн ажлыг хийж чадна. Ийм чадвар ямар ч хүнд байхгүй. Үгэн махбодоор илэрсэн ном бол Эцсийн өдрүүд дэх бурхны айлдвар. Эцсийн өдрүүд дэх бурхны шүүлтийн ажлын гэрчлэл юм. Бурхны сонгосон хүмүүс Эцсийн өдрүүд дэх бурхны шүүлтийн ажлыг туулж, төгс хүчит бурхны өөрийнх нь услалгаа хариулгыг хүлээн авсан болохоор бие махбодтой болсон бурхны ажил гүн гүнзгий бодтой болохыг бүгд мэдэрсэн. Бурхан үнэхээр жинхнээсээ хүмүүсийн дунд амьдарч биднийг дэмжиж хангахаас гадна бурханд итгэх итгэлийн мань гажуудал, алдаатай ярил хайгуул, үзэл бодол бидний доторх бүх төрлийн сатанлаг зан чанарыг хэл болгохын тулд бодит нөхцөл байдалд мань үндслэн үннийг илэрхийлдэг. Ингэснээр бид мэдлэгтэй болж өөрчлөгдөж чадна. Бурхан мөн хүслээ хүмүүс тавьдаг шаардлагаа бидэнд хэлж ярил хайгуулын хамгийн бодтой үнэн зөв зориг хэрэгжүүлэлтийн зарчмыг өгснөөр бид үннийг бодит байдалд орж Бурхны авралыг хүртэж сатаны харанхуй хүчнээс бүрэн зүгтж чаддаг. Төгс хүчит бурхныг дагдах хэн боловч бие махбодтой болсон бурхан хүмүүсийг шүүж гисгэхийн тулд үннийг илэрхийлэхээр ирээгүй бол нүгэл төг чанараа хизээж тань чадахгүй. Нүглийн хүлээс хязгаарлалтаас ч зүгтж чадахгүй байснаг үнэ мэдэрдэг. Мөн тэд бурхны шүүлт гисгэлтийг хүлээн авч байжл завхарсан зан чанар нь цэвэр болж чадна. Бурхны зөвд зан чанарыг мэдж байж ил бурхнаас имэж муугаас зайлж чадна. Бурхны үгээр амьдарч байж ил жинхэнэ хүний төрхийг амьдран харуулж бурхны амлалт ерөөлийг хүртэх шалгуурыг хангаж тэнгэрийн хаанчлалд орж чадхаа ухаарсан юм. Бодоод үзтээ. Бие махбодтой болсон бурхан эцсийн өдрүүдэд ирж маш их үннийг илэрхийлэхгүй болоо. Амьдралд ганцхан тохиолдох энэхүү аврагдах боломж бидэнд гарах байсан уу? Бурхны шүүлт хэсгэлтийг бүлээн авч Бурхны ариун ерөөлийг эдэлж чадах байсан уу? Бурхан эцсийн өдрүүдэд махбод болоогүй бол хүн төрлөختөн сүрэх тавилантай. Хэнч аврал хүртэхгүй. Яг л төгс хүчит Бурхны үгэнд хэлснээр энэ удаа бурхан сүнслэг биеэр биш харин тун эгэл чирийн биеэр ажиллахаар ирсэн. Түүнээс гадна энэ бурханы махбод болсон хоёр дахь бие төдийгүй бас махбодод бурханы эргэн ирсэн бие юм.
Энэ бол маш эгэл жирийн махвад. Чи түүнээс бусдаас онцгороод байх зүйл юу ч олж харж чадахгүй ч, урд өмнө нь хизээж сонсож байгаагүй үннийг түүнээс олж авах боломжтой. Энэ өчүүхэн жаахан махвад бол бурхнаас ирсэн үнний бүх үгийн бэйлэл болж, эцсийн өдрүүд дэх бурхны ажлыг гүйцэтгэж, хүнд ойлгуулахын тулд бурхны цан чанарыг бүхэлд нь илэрхийлдэг. Чи тэнгэр дэх бурхны харахыг үнэхээр их хүсдэг үү гэж юу? Чи тэнгэр дэх бурхныг ойлгохыг үнэхээр их хүсдэг үү гэж юу? Чи хүн төрлөختний хүрэх газрыг харахыг үнэхээр их хүсдэг үү гэж юу? Тэр чамд өөр хэний ч хэлж чадаагүй энэ бүх нууцыг хэлнэ. Тэр бас чиний ойлгодгүй үннийг хэлж өгнө. Тэр бол хаанчлалд орох чиний хаалга, шинэ эрен үе рүү дагуулах чиний хөтж юм. Ийм эгэлжирийн махуд ойлгохын аргагүй олон нууцыг агуулдаг. Түүний үйл хэрэг чамд ойлгомжгүй байж болох ч, тэр бол хүмүүсийн боддог шиг энгийн махвад биш гэдгийг хийж буй ажлынх нь бүхий л зориг чамд хангалттай харуулдаг. Учир нь тэрээр бурхны хүслийг болон эцсийн өдрүүдэд хүн төрлөختөнд бурхны үзүүлсэн хайр халамжийг төлөөлдөг. Хэдийгээр чи тэнгэр газрыг дөргиох мэт түүний үгийг сонсож чадахгүй, галын дүл мэт дүрлдсэн буй түүний нүдийг харж чадахгүй, мөн түүний төмөр савааны сахилгажуулалтыг хүлээн авч чадахгүй ч, түүний үгээс бурхан уур хилэнтэй гэдгийг сонсож, бурхан хүн төрлөختөнд инэрэнгүй ханддгийг мэдэж авч чадна. Чи бурхны зөвхт зан чанар, мэрэгэн ухааныг олж харахын сацуу, бүх хүн төрлөختний гэх бурхны анхаарал халамжийг ухаарч чадна. Эцсийн өдрүүд дэх бурхны ажил нь тэнгэр дэх бурхан газар дээрх хүмүүсийн дунд амьдарч байгааг хүнд харуулж, бурхныг мэдэх, дуулууртай дагах, хүнд итгэх, хайрлах боломжийг хүмүүст олгохын төлөө байдаг. Ийм учраас тэр махвадоор хоёр дахь удаагаа эргэж ирсэн. Өнөөдөр хүмүүсийн хардаг зүйл бол хүнтэй адилхан нэг хамар, хоёр нүдтэй гойд зүйлгүй бурхан ч гэлээ. Хэрв энэ хүн байгаагүй бол тэнгэр газар асар их өөрчлөгдөх байсан. Мон энэ хүн байгаагүй бол тэнгэр бүүдэж, газар дэлхий эмх замбраагүй байдал давтан бүх хүн төрлөختөн өлсөглөн тахал дунд амьдрах байсан гэдгийг эцэст нь бурхан таанарт харуулна. Хэрв бие махбодтой болсон бурхан эцсийн өдрүүд таанарыг аврахаар ирээгүй бол бурхан бүх хүн төрлөختнийг алерт тамд устгах байсан. Хэрв энэ махбод байгаагүй бол таанар үрд хүнд нүгэлтэн болж үргэлжийн мөнхөд цогцос болох байсныг тэр таанарт харуулна. Хэрв энэ махбод байгаагүй бол бүх хүн төрлөختөнд зайлахын аргагүй гамшиг нүүрлэж, эцсийн өдрүүдэд хүн төрлөختөнд бурхны оноох илүү хүнд шийтгэлээс зайлж зүгтах боломжгүй болох байсныг таанар мэдэх ёстой. Хэрв энэхүү эгэл жирийн махбод төрөөгүй бол таанар бүгд амьдрч чадахгүй атлаа амьдрал гуйж, үхэж чадахгүй мөртөө үхлийн төлөө залбирах байдалд орох байлаа. Хэрв энэ махбод байгаагүй бол таанар үннийг олж авч, өнөөдрийн бурхны сэнтийн өмнө ирж чадахгүй, харин жигшүүрт нүглийнхээ улмаас бурханд шийтгүүлэх байсан юм. Хэрвээ бурхан махбодоор эргэж ирээгүй бол хэндэч аврагдах боломж олдохгүй байх байсан. Энэ махбод ирээгүй бол бурхан айлэрт хуучин эрен үеийг төгсгөх байсан гэдгийг та нар мэдсэн үү? Ийм байтал хоёр дахь удаагаа бие махбодтой болсон бурханыг та нар голсоор байж чадна гэж юу? Та нар энхүү эгэлжирийн хүнээс маш их ашиг тус хүртэж чадах байтал яагаад түүнийг баяртайгаар хүлээн авахгүй байна вэ? Энэ мөчид зарим хүн ингэж асууж магад. Бие махбодтой болсон бурхны гадаад харагдах байдал нь жирийн бурханлаг чанар нь махбод дотроо нуугдмал учраас бурхан ирж гисэн бол бид түүнийг яаж бие махбодтой болсон бурхан гэж таних юм бэ? Төгс хүчит бурхны үг бидэнд замыг харуулдаг. Төгс хүчит бурхан ингэж хэлсэн байдаг. Бие махбодтой болсон бурхан тэрбээр бурхны мөн чанарыг эзэмшинэ. Бие махбодтой болсон бурхан тэрбээр бурхны илэрхийллийг эзэмшинэ. Бурхан махбод болдог тул хийхээр зорж буй ажлаа авчирна. Мөн бурхан махбод болдог тул өөрийн юу болохыг илэрхийлж, хүнд үннийг авчирч,
амь хайрлаж замыг зан харуулж чадна. Бурхны мөн чанаргүй махбод нь харваас бие махбодтой болсон бурхан биш. Үүнд эргэлзэх зүйл үгүй. Хэрвээ хүн бурхны махбод болсон бие мөн эсхийг судалж шинжилхээр зорж байгаа бол түүний илэрхийлдэг зан чанар хэлдэг үгээс үүнийг нотлох ёстой. Өөрөөр хэлбэл бурхны махбод болсон бие мөн эсэх үнэн зам мөн эсхийг нотлохын тулд хүн түүний мөн чанарт үндэслэн ялган таних ёстой. Иймээс бурхны махбод болсон бие мөн эсхийг тодорхойлох гол түлхүүр нь гадаад дүр төрхөөс илүүтэйгээр түүний мөн чанарт, түүний ажил, түүний айлдвар, түүний зан чанар болон өөр олон талд оршдог. Хэрвээ хүн түүний гадаад дүр төрхийг л шинжлээд үүний үр дүнд мөн чанарыг орхигдуулбал хүн харанхуй бүдүүлэг мунхаг гэдгийг энэ харуулдаг. Бурхны үгээс бидний харж болох зүйл бол бие махбодтой болсон бурхныг харагдах байдалд нь үнслэж таньдаг юм биш. Ямар гэр бүлд төрсөн, байр суурь, эрх мэдэлтэй эсэх, шашны ертөнцид нэр хүндтэй эсэхт нь ч үндэслэдэггүй. Ийм зүйл дээр үндэслэдэггүй. Харин бурхны мөн чанартай эсэх, үннийг илэрхийлж бурхны өөрийн ажлыг хийж чаддаг эсэхт үндэслэдэг. Энэ хамгийн чухал элемент юм. Хэрвээ тэр үннийг илэрхийлж хүн төрлөختний аврах ажлыг хийж чаддаг бол жирийн гэр бүлд төрсөн, нийгэмд байр суурь эрх мэдлгүй байсан ч бурхан мөн. Яг л нэгүсэлтийн нэрэн үйтэй адил эзэн Есүс ажиллахаар эрэхтэй жирийн гэр бүлд тэжээлийн онгоцонд төрж дэлхийд ирсэн. Өндөр хүчрэхэг бие хаатай байгаагүй, байр суурь эрх мэдэлтэй байгаагүй ч үннийг илэрхийлж хүмүүст гэмших зам өгч нүглийн уучлж чаддаг байсан. Үннийг хайрладаг хүмүүс болох Петр, Йохан гэх мэт шавнар нь эзэн Есүсийн ажил илэрхийлсэн үннээс нь түүнд бурхны хүч чадал, эрх мэдэл байгааг олж харж эзэн Есүс бол Месия гэдгийг таньсан учраас түүнийг дагаж эзний авралыг хүртсэн. Өнөөдөр бурхан хүний ертөнцид дахин махбод болж ирсэн. Гаднаа жирийн хүн шиг харагддаг ч төгс хүчит бурхан эх үннийг илэрхийлж чаддаг эцсийн өдрүүдтэх шүүлтэн ажлыг хийдэг. Бүх улс орон газар нутагдах олон төгс хүчит бурханы илэрхийлсэн үннийг харж бурханы дуу хоолойг таньж төгс хүчит бурханы хүлээн авч бурханы сэнтийн өмнө өргөгдсөн. Энэ хүмүүс бурханы шүүлт гисгэлтийг туулж эхлэн зарим үннийг ойлгосон. Энэ хүмүүст бүгдэд нь гайхалтай туршлага гэрчлэл бий. Тэд сайн мэдээ түгэж бурханы гэрчлэхийн тулд чадах бүхнээ хийдэг. Үннийг илэрхийлж хүмүүсийг шүүж ариусгаж хүн төрлөختнийг бүрэн аварч чадах хүн л Христ. Бие махбодтой болсон бурхан гэдгийг баримт нотолдог. Энэ бол маргаангүй. Хэрвээ хүн үннийг илэрхийлж чадахгүй тэмдэг гайхамшиг үзүүлж бусдыг мэхэлжилж чаддаг бол энэ нь муу ёрын сүнсний ажил юм. Хэрвээ тэд өөрсдийгөө бурхан гэдэг бол бурхны дүр эсгэж байгаа хуурамч Христ. Бие махбодтой болсон бурхныг мэдхийн тулд бид энэ баримтад итгэлтэй байх хэрэгтэй. Зөвхөн бие махбодтой болсон бурхан л үннийг илэрхийлж эцсийн өдрүүдэд шүүлтийн ажил хийж хүн төрлөختнийг сатаны хүчнээс бүрэн аварч чадна. Төгс хүчит бурхан маш их үннийг илэрхийлж эцсийн өдрүүдэд асар их ажил хийсэн ч хараагүй царайлж ердөө л эзэн Есүсийг ил тодор үүл хөлөглөн эрхийг хүлээдэг хүн олон бий. Ийм хүмүүс гамшигт сүрэхтэй үйлч шүдэ авирах болно. Энэ илчлэлдэх зөвнөлийг биелүүлдэг. Харагтун тэр үйлсийн хамтэрн нүд бүр түүнийг харна. Түүнийг жадалсан хүмүүс ч бас харна. Газар дэлхийн бөхөөг түүнээс болж гашуудна. Түүнчлэн төгс хүчит бурхан Есүсийн сүнслэг биеийг харах үед чинь Бурхан Тэнгэр газрыг шинээр бүтээсэн байх болно гэж хэлсэн. Эцэст нь төгс хүчит Бурханы үгийн нэг хэсгийг уншицгаая. Төгс хүчит Бурхан ингэж хэлсэн байдаг.
Христийн хэлсэн үнэнд найдалгүйгээр амь олж явахыг хүсдэг хүмүүс бол газар дэлхий дээрх хамгийн инээдэмтэй хүмүүс. Христийн авч ирсэн амийн замыг хүлээн авдггүй хүмүүс бол бүтшгүй мөрөөдөлд автсан хүмүүс юм. Иймд би эцсийн өдрүүдийн Христийг хүлээн авдаггүй хүмүүсийг бурхан үүрд үзэн ядна гэж хэлдэг. Христ бол хүний эцсийн өдрүүдэд хаанчлалд орох үүд хаалга бөгөөд үүнийг хэнч тойрч эс гарна. Христээр дамжилгүйгээр хэнч бурханаар төгс болгуулахгүй. Чи бурханд итгэдэг. Иймээс чи түүний үгийг хүлээн авч түүний замыг дуулууртай дагах ёстой. Чи үннийг ойлгохгүйгээр амийн хангалтыг хүлээн авахгүйгээр ерөөл хүртэнэ гэж санах энэ ч хэрэггүй. Христэд үнэхээр итгэдэг бүх хүнийг амиар хангахын тулд тэр эцсийн өдрүүдэд ирсэн. Энэ ажил нь хуучин эрнийг төгсгөж шинэ эрэнд орохын төлөө байдаг бөгөөд түүний ажил бол шинэ эрэнд орох бүх хүний явах ёстой зам юм. Хэрвээ чи хүлээн зөвшөөрч чадахгүй, оронд нь яллаж доромжилж бүр хяхаж хавчдаг бол мөнхийн галд шатах тавилантай бөгөөд бурхны хаанчлалд хизээч орж чадахгүй. Учир нь энэ Христ бол өөрөө ариун сүнсний илэрхийлэл, бурхны илэрхийлэл, бурхны газар дэлхий дээрх ажлаа даалгасан нэгэн билээ. Иймд хэрвээ чи эцсийн өдрүүдийн Христийн хээсэн бүхнийг хүлээн авч чадахгүй бол ариун сүнсийг доромжилж байна гэж би хэлнэ. Ариун сүнсийг доромжилдог хүмүүсийн амсах ёстой залхаан цээрлүүлэлт бүгдд тодорхой байдаг. Хэрвээ чи эцсийн өдрүүдийн Христийг эсэргүүцэж голвол үр дагаврын өмнөөс чинь үүрч чадах хэнч байхгүй гэдгийг би бас хэлье. Түүнчлэн энэ өдрөөс хойш бурхны сайшаалыг хүртэх өөр боломж чамд олдохгүй. Чи өөрийгөө аврахыг оролдсон ч бурхны царайг дахин хизээж харахгүй. Учир нь чиний эсэргүүцдэг зүйл хүн биш. Чиний голдог зүйл ямар нэг шалихгүй хүн биш. Харин Христ билээ. Чи үүний үр дагавар юу байхыг мэдж байна уу? Чи жижиг алдаа гаргасан биш, харин асар том нүгэл үйлдсэн байх болно. Иймээс үнэн л чамд амь авчирч өөр юу ч биш, зөвхөн үнэн л чамд дахин төрч бурхны царайг харах боломж олгох учраас би бүх хүнд үнний өөдөөс архирч болгоомжгүй шүүмжлэл хэлэхгүй байхыг зөвлөж байна. Ингээд би махбодтой болох гэж юу вэ гэх нөхөрлөл маань өндөрлж байна. Ямар нэг асуулт санал хүсэлтэй доор сэтгэгдлээр үлдээвэл бид баярлах болно. Бидэнтэй холбоо бариарай. Дараагийн дугаараар уулзъя.